Улам жилийнсоор та бүхэнтэй шинэ он гараад уулзж байгаадаа болон Улаанбаатар дахь дипломат корпус ам бүл нэмэгдэж байгаад бид баяртай байна. Шинэ он гараад бид уулзж байгаа нь үлзий дэмбрэлтэй учрал юм аа. Бид шинэ оноо өгтөд удаагүй байгаагаас гадна бас Монголын цагаан сар төгсөө. Цагаан сарын уур амьсгал залгсан үед уулзалдаж байгаа энэ мөчийг ашиглан эрхэм та бүхэнд та бүхнэр уламжлан танай бүх дипломатчид гэр бүлийнхэнд улмаар та бүхний төлөөлөн сууга улс орны иргэдэд 2016 оны шинэ жилийн баярын мэнд мөн ирж буй мичин жилийн цагаан сарын баярын мэндийг хамтдахан дэвшүүлье. Бид 2015 оны амжилт бүтээлээр хүдлээ. Гадаад харилцаа маань шидэвхтэй байлаа. Нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлийн сонгуульд ялсан гадаад сурчилгааны болон эдийн засгийн гадаад харилцааны хөтөлбөрөөр хэрэгжүүлж эхэлсэн гурван талт коридор байгуулах ажил явж байгаа. Монгол, Япон, Америк нэгдсэн улсын гурван талт уулзалт хийсэн эдийн засгийн түншлэлийн тухай Монгол, Японы хооронд хэлэлцээр байгуулж батлуулсныг энд жишээ болгон дурдж болох юм аа. Шинэ 2016 он маань бүр их ачаалльтай, бүтээн нэрвэнтэй жил болно. Шинэ 2016 онд Монголын улс төр нийгмийн амьдралд олон чухал үйл явдал давхцсан тохионо. Монголчууд парламентын ээлж 7 дахь сонгуулиа явуулна. Энэ сонгуул Монголын ард түмний ойрын жилүүдийн хөгжил дэвшлийн хувь заяаг тодорхойлох тул түүнд Монголын төр засаг онцгой ач холбогдол өгнө. Монголчууд улс төр эдийн засгийн салбарт хос шилжилтийг амжилттай хийсэн туршлагатай энэ хэрээрээ ардчилсан орнуудын хамтын нийгэмлэгт нэр хүндтэй дэлхийд ардчлаараа хошуулчлагчдын игнэнд явдаг орны хувьд энэ жилийн сонгуул ардчлалын түүхийн маань томоохон үйл явдал болно. Манай улс төрийн бүх намын иргэд сонгогчид сонгуульд идэвхтэй оролцож, хууль дүрмээ ягшлал биелүүлж чадна гэдэгт итгэлтэй байна. Бидний туршилгыг бүс нутгийн хэмжээнд үнэлж, үлгэрлэн дагна гэдэгт бас итгэж байна. Шинэ 2016 онд монголчууд бид Ази Европын чуулга уулзалт болох АСЕМ-ийн дээд хэмжээний уулзалтыг эх орондоо зохион байгуулах зочин улсын хүндтэй үүргийг хүлээн аваад байна. АСЕМ-ийн дээд хэмжээний энэхүү уулзалт нь АСЕМ-ийн 20 жилийн ойтой давхцах тул ойн арга хэмжээ уулзалт маань зэрэгцэн явагдана. Манай ерөнхий сайдаар ахлуулсан үндэсний хөмс, гадаад харилцааны яам, АСЕМ-ийн бэлтгэл ажил хангах ажлын алав нэн идэвхтэй ажиллаж байна. АСЕМ-ийн дээд хэмжээний уулзалтад өргөдсөн Ази Европын улсуудын элчин сайд нар та бүхэн энэ уулзалтад онцгой ач холбогдлогч хамтран ажиллаж байгаад бид баяртай байна. Та бүхний төлөөлөн сууга улс орны төр засгийн тэргүүн нар Улаанбаатар тавтаа саатан морилно гэдэгт бид итгэлтэй байна. Эрхэм ноёд хатагтаа нараа, миний би Монгол төрийн тэргүүний хуваар Монгол улс байнга төвийгсэх тухай санаачилгаа дэвшүүлж нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий асамблеийн 70-р чуулганы ерөнхий санал шүүмжилд үг хэлэхдээ энэ санаачилгаа зарласан. Энэ санаачилга маань байнга төвийгсэх тухай Монгол улсын хууль болон улсын хурлд өргөн баригдсан. Эдгээр санаачилга түүний үндсэн дээр боловсруулагдсан хууль гэж үзэж болох боловч үнэндээ энэ бол шинэ алхам биш гэдгийг та бүхэн дахиж хэлье. Монгол улс олон тулгуурт нээлттэй гадаад бодлого явуулж ирсэн сүүлийн 20 гаруй жилд олон улсын тавцанд үндсэндээ төвийг шагсан бодлого баримтласан. Монгол улс бол энгийн эрхэмлэгч нээлттэй ардчилсан улс. Тэр хэрээрээ олон тулгуурт прагматик гадаад бодлого явуулдаг. Гадаадын ямар нэгэн улс орнтой ашиг сонирхлын зөрчил байхгүй, нутаг дэвсгэрийн маргаан байхгүй. Олон улсын харилцааны тулгамдсан асуудлаар бид аль нэг гүрний аялдан дагалддаггүй, их гүрнүүдийн маргаан зөрчилд хөндлөнгөөс оролцдоггүй, аль нэг талд нь зогсдоггүй энэ бүхэн маань бидний төвийг сахисан бодлого байр суурьтай холбоотой юм аа. Ийм төвийг сах тухай Монгол улсын байр суурийг зөвөр ойлгож дэмжихийг төлөөлөн сууга улс орнуудынхаа төр засагт уламжлан ажиллахыг та бүхнээс хүсэж байна. Монгол улстай хоёр талын харилцаагаа гүнзгийрүүлэн хөгжүүлэх, Монгол улсын олон улсын байр суурийг дэмжих, олон улсын тавцанд хамтран ажиллах талаар та бүхний туслалцаа дэмжлэгийг бид цаашд ч авах болно. 2016 он та бидний найрсаг хамтын ажиллагааны ололтын жил байх болтугай. Анхаарал сонссон та бүхэнд их баярлалаа. Монгол улсын ерөнхийлөгч Эрхэмсэг Ноён Хэлбэг Дурж, улсын хурлын дарга Эрхэмсэг Ноён Энх Болд, ерөнхий сайд Эрхэмсэг Ноён Сайхан Билэг, гадаад хэргийн сайд Эрхэмсэг Ноён Профессор Хатагтай Ноёдоо. Юуны өмнө та бүхэнтэй уцран шинэ оны мэдлэгээ дэвшүүлэх энэ завшааныг олбосонд Монгол улс дахь дипломат корпусын нэрийн өмнөөс гүн талархал илэрхийлье.
Улдран утсан 2045 оныг Монгол улс Гурван сая дах иргэнэ хлен авсан онцгой үйл явдлаар огтсон билээ. 7 сард ардчлалын үндсэн үнэт зүйлийн нэг болох анхны ардчлалын сонгуулийн 25 жилийн хойг өргөн дэлгэр тэмдэглэсэн. Өнгөрсөн жилийн турш өндөр дээд хэмжээний зочд төлөөлөгчдийн олон ажил хийгдэн гадаад харьцааны хувьд ололт амжилтаар дүүрэн жил болоо хэмээн дүгнэж байна. Мөн 10 сард нүүвийн хүний эрхийн зөвлөлийн сонгуульд Монгол улс 172 орны сандлаар тус зөвлөлийн гишүүнээр сонгогдсонд байр бүрийн сатсуу цаашдын үйл ажиллагаанд өндөр амжилт хүсэн ерөөё. Эдийн засаг санхүүгийн хүндрэлтэй нөхцөл байдал үргэлжсээр байгаа хэдий ч үүнийг даван туулахын тулд чамгүй идэвх чармайлт гарган ажиллаж байгаа ба макро эдийн засгийн үзүүлэлтээр зарим ахиц ажиглагдж байна. Өнгөрсөн оны эцэст анхаарлын төвд байсан оюу тулгуйн далд уурхайн төслийн санхүүжилтийн баримт бичигт гарын үсэг зурсан нь гадаадын хөрөнгө оруулагчдад томоохон сурталчилгаа болсон бөгөөд цаашид гадаадын хөрөнгө оруулалт сэргэх аваас Монголын эдийн засаг сайжрахын ойлгомжтой. Энэ үеийн 7 сард болох АСМ-ийн дээд түвшний уулзалтын хүрээнд Монголд олон уулзалт зохион байгуулсан хэмээн ойлгож байна. Монгол улс энэхүү өргөн цар хүрээд өндөр дээд түвшний олон улсын уулзалтыг анх удаа даргалах эрхийг хүлээн авсан. АСМ-ийн 20 жилийн тэмдэглэлд ойлт тохиож буй энэ жилийн дээд хэмжээний уулзалтыг амжилттай зохион байгуулах нь АСМ-ийн хүрээнд Ус нутгийн яриа хэлцээ хамтын ажиллагаанд Монгол улс хувь нэмрээ уруулаад зогсохгүй олон үндэсний хамтын нийгэмдэгдэх нэр хүнд байр суурья дээшлүүлэх өндөр ач холбогдолтой сайхан зогшоон болно. Иймд хамт олонийхөө өмнөөс АСМ-ийн дээд түвшний уулзалт амжилттай болохын эрүүлийг зөвшөөрье. Мөн ирэх 6 сард улсын их хурлын сонгуул болох бөгөөд Уг сонгуулийн дүн Улаанбаатар хот дахь дипломат корпусын төдийг олон улсын хэмжээнд анхаарлын төвд байхын дамжиггүй. Сонгууль тэгш өрх шударга ёсны зарчмыг тулгуурлан амжилттай явагдан гэдэгт итгэлтэй байна. Үүний сатсуу сонгуулийн үеэр төрийн ажил саатаж тасралтгүй явагдах, сонгуулийн дараа шинэ засгийн газраа түргэн шуурхай эмхлэн байгуулах, Монгол улсын засгийн газрын бодлогын залгам чанарыг хадгалах нь Бидний төлөвлөж буй Найрсаг харьцаатай орнуудын засгийн газар олон улсын байгууллагуудтай цаашид өргөнүүлэх хамтын ажиллагааг үр өгөөжтэй болгох маш чухал болохыг анхаарал хэмээн найдаж байна. Эцэст нь 2046 онд та бүхэнд эрүүлэнх аз жаргалтай сайн сайхан явахыг хүсэхийн зэрэгцээ Монгол улс Монголын ард түмэнд хөгжийн цэцэгрэхийн ёроолыг өргөн дэвшүүлье. Анхаарал татсан баярлалаа. And Mongolian people, thank you for your attention.